За сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ Star TV учиртай урилга нэвтрүүлгийн бас тэгэн сайхан ээлж дугаар ийхүү эхлэхэд одоо бэлэн болж байна. За өнөөдрийн нэвтрүүлгийн урилгыг одоо хүлээн авч хүрэлцэн ирсэн одоо эрхэм одоо зочноо танилцуулъя гэж бодож байна. За ингээд та бүхний нэлээд сайн мэд зочныг өрийн сууж байна. За энэ хүн байна хэн бэ гэвэл за Монгол Улсын соёлын говь зүтгэлтэн зохиолч, сэтгүүлч за бас олон сайхан киноны продюсер хийсэн манай шүүдэр цэцэг манийхүү одоо нэвтрүүлгийн хойморт залран сууж байна гэж. За баярлалаа. Учиртай уригдсандаа баяртай байна. Баярлалаа. Баярлалаа. Ямар ч байсан урилгыг хүлээж авч ингэж одоо хүрэлцэн ирсэн үед одоо нэвтрүүлгийнхээ хамт олонныхаа өмнөөс одоо шүүдрээд баярлалаа гэж хэлье. За шүүдрээ минь одоо би ч гэсэн одоо ингээд манай энэ үзэж байгаа үзэгч түн байна одоо бас мэдэх юм аа мэдэхгүй юм аа мэдэн за зохиолч одоо соёлын говь зүтгэлтэн шүүдөр цэцэг гэдэг хүнийг бол одоо Монгол хүн бол бүгдээ мэднэ. Би бол одоо шүүдрийг бас уран бүтээлд орж ингээд тоглож ийсэн. Ер нь яг энэ зохиолч болох хүсэл маань яг хэдэн оноос хэдэн наснаас ер нь эхэлж бичиж эхэлсэн байна. Яг зохиолч болох гэж хүсэж зорж яваагүй гэд хэлж бол одоо яах юм болоо. Миний амьдралд их сонин юмнууд дандаа яг ингээл бүр хүсэл байгаагүй мөртлөө. Тэгэл гинт тэр тийм сонголт ингээл гараад ирсэн бэлдсэн байдаг. Жишээ нь би одоо эмэгтэй хүн болгон хормын цасан цагаан дайшин зөмсгийг хүсдэг гэл тэгэл үдээ. Би бол тийм онц сурдаг нэлээд тийм хийхэг охин байсан. Тэгэд хорин моримны тухай ерөөсө бодож байгаагүй. Тэгэд би ангиасаа баг хамгийн анхны хорин хийсэн. Одоо ингээд эргэжил 50 жилийн өмнө болох гинэ хормын ордны. Тэгээд миний ань битэр чинь нөгөө 10 жилийн нэг анги. Тэгэл би Оросд сурж исэн чинь бит хоёр хөрчихжсэн манай хадмууд очил бэр гуйсан байсан наваг эзгүүд. Тэгээд 91 онд яг тэр засгийн газрын 20 дугаар тогтоол мөнгөний ан шунжаах үеэр ингээд хормын ордонд нөгөө цаасан цагаан даашин зин ерөөсө бодоогоо явж байгаа өмсөд хорин мэдсэн тэрнтэй адилхан унших маш дуртай боловч хизээч зохиолч болъё гэж бодож байгаагүй. Сэтгүүлчээр би Оросд сурж байгаад Монгол Улсын их сургуулийг төгсөж ирсэн. Тэгээд маш сайн уншигч байсан. Зохиолч болъё гэж бодож байгаагүй. Тэгэл нэг мэдсэн чинь л хулан гэж тууж бичээл нөгөө хамгийн анхных уу? Тий хамгийн анхных. Тэгээд тэрийг ер нь нийтэлж эхлэхдээ өөрийнхөө нэрийг тавьчихаар би ч одоо сэтгүүлч хүн ч одоо ямар ч санагдах юм гээл тэр үедээ жоохон санаа зовсондоо нөгөө уран зохиолын нэр шүүдэр цэцэг гэдэг нэрийг тавиал анх зохиол биччихсэн. Тэгж уран зохиол руу бас санаандгүй явж байгаа өрн мэдсэн шахуу. Тэрэн шиг ингээд яг ерөөсөө тэгж мөрөөдөө бол ингээл зохиолч болохгүй бол ингээл халуураад явж исэн удаа бол байхгүй. Маш сайн уншигчсэн гадаад дотоод юм тэр үед байж болох бүхэл сонгодог. Тэгэл Монголынхоо ч гэсэн сонгодгийг уншаал. Тэгэл сүлдээ 8 дугаар ангид ээж загнуулал нөгөө Анна Каренинаг орсоор нь унш ямар ч уран зохиолыг хэлээр нь унших хэрэгтэй гэл манай ээж чиг хатуу. Тэгээ Монгол сургуулийн хүүхд мөртлөө ээж загнуулал ингээл бүр ихэнх нь ойлгохгүй мөртлөө Анна Каренинаг уншаал. Тэр тийм хэмжээний уншигч байсан болохоор тэгээд зохиолч болсон. Тэгээд 29 наснда 28 наснда анх зүгээр ингээд нэг сонирхлын журмаар өгүүлбэр бичижсэн. Тэгээд яг 30 насныхаа босгон дээр тэр хулан бичиж эхэлсэн. Гэтэ сүүлд уншсан нэг үг надад их гоё урам өгсөн. Тэр нь нөгөө Америкийн зохиолч Тони Моррисон гэдэг эмэгтэй нөгөө өнгөт арьстай нөгөө хар арьстай хүн байхгүй юу. Тэгээд хар арьстай эмэгтэй анхны Нобелийн шагналтай зохиолч байхгүй юу. Тэгээд тэр хүний хэлсэн үгийг сүүлд би олж уншсан. Тэр Тони Моррисон хэлэхдээ одоо чиний уншмаар байгаа зохиол те сэдв тэр ном чинь ерөөсөө олдохгүй байгаа бол тэрийг чийл бичнэ гэсэн үг. За. Тим гоё үг хэлсэн байдаг. Тэгээд энэ хүний нөгөө Белоид гэдэг тэр хар арьст болчуудын тухай кинонд нь опера тоглосон байдаг байхгүй. Тэгээ Оскар авсан. Тийм том. Тэгээд тэр яг хөтэ нөгөө хар арьст эмэгтэй тухай мохоо уншмаар байж л дээ. Тэгсэн чинь одоо хүртэл манай дэлхий чинь бас арьсны үзлээсээ салаагүй байгаа шүү дээ. Тэгээ нөгөө алдартай зохиолчт нь цагаан арьснууд байсан юм байна. Тэгэнгүүт тэр Тони Моррисны хүссэн тэр хар арьстай эмэгтэй дотоод сэтгэлийн үгийг бичих хүн байгаагүй. Тэрнтэй л адилхан би ч гэсэн бас тэгсэн байна гэж сөүлд нь бодсон санаандгүй. Ягаад тэгэхээр
намайг 8-9 дугаар ангид авахад нөгөө иш нацагт орж байгаа мандахаа цэцэн гарал. Тэгээ тэр үед ч одоо өнөөдөр ингээд өнгөрсөн нийгмийг их магтдаг болжээ. Зөндөө хэцүү юм байсан. Тэгээ хоёлаа мэдэн шүү дээ. Тэрний нэг нь ингээд үндэсний үзлийг нухчин дарсан. Ерөөсөө ингээд соц интернализм интернационализм гэдэг ерөөсөө Монголыг үндэсний үзэлгүй байлгасан шүү дээ. Нөгөө лам ноёдж байгаа хар шар феодал адгийн амьд тэгээд тийм байсан үед анх удаа тийм ухаанд саруул хатан төр барьж исэн. Тэгээ ер нь хатны тухай тэл хааны тухайч бараг ярьдаггүй байсан шүү дээ. Санаж байгаа зү тийм ном анх гарч ирээд би ингээд оюун санааны шоконд орж исэн байхгүй мандахайг уншаад. Бүр үнэхээр ингээд кинонд гараагүйсэн шүү дээ. Яг армаа ингээд сэтгэл дотроо дүрслэл тэгэл нэг дотоо боловсрсан мой шиг нүдтэй гэл кинонд гардггүй гоё хэсгүүд байдаг шүү. Нэг тэргэл сармаа цэцэн тэгэл бат мөнх мандахаа хоёрын хайр мар. Тэгэл би үнэхээр шоконд орж исэн. Тэгээ манад өвд эц чи ийм агуу байсан юм байна гэл. Тэгээд яасан гэхээр түүнээс хойш нэг ч хатны тухай ном төрөөгүй. Ерөөсөө төрөөгүй. Тэгээд би 37-тай байхад уран зохиолроо ороод нэлээд хэдэн жил болчиход тэгээ нэг байлдагчийн халаасанд генералын мөрдөс байдаг гэдэг шиг мэдээж арамбан бичих мөрөөдөл. Тэгээд анхны арамбанаа би дахиад хатны тухай уншмаар байдаг. Яг Тони Моррисон хэлснээр байгаагүй. Тэгээд би тэрийг бичих юм байна. Тэг яг хуу Эренчингуй Ан Хатан гэдэг өгүүлэг нь бол байсан. Тэр нь 100 модны алдарт толтооны өмнөх ганцхан шөнийн үйл явдал гардаг штеп. Тэгэл маргааш нь галдан бошхтын төлөө аймаа золиослждаг. Тэгээд өөрөө төгсгөлт нь хэрвээ миний нас хүрэх юм бол энэ их оронч хайрт оролттой унж Монгол бүсгийн тухай роман бичнийгээ дуусгацсан. Тэгээд бичиж чадаагүй. 70 настанд даруулах хэрэгтэй гэд гүтгүүлээд тэгээд сэтгэлээр л өгцөн хүн штэ. Тэ. Тэгээд за би л бичих юм байна. Тэгээд ерөөсө тэр бага насндаа ямар байсан бол аав ээж нь хийн тэр өгүүлэг дээр юу ч байхгүй. Тэгэл 2009 оноос 8-9 онд ингээд шийдэл аз болоход яг Чулууны далаа гэдэг академич өөрөө бас ойрод хүн хятад хэлтэй хятадч тэгээд далаагаа ч нэг 100 гар улс гэдэг яг номоо бичсэн. Надад зориулсан юм шиг. Тэгээ яг тэрийг уншиж жинхэнэ 100 гарын түүхэн дундаас романа босгож ирж байсан. Тийм. Тэгж л тэгэл бүр цэсгэлдээ роман бичдэг зохиолч болох зам маань тавигдсан. Тэгэхээр яг л нэг өөрөө уншмаар байсан юм аа бичдэг гэхлэм бэлээ би. Би ер нь уншигчдад зах зээл зориулж бичдэггүй шүү дээ одоо ч гэсэн. Наад өгчих гоё санагдаж байна л да. Яагаад гэвэл яг өөрөө дотроо бодож явбал тэр бодол чинь чамаас л гарна гэдэг чинь л юм байна. Тэгээд тэрийг хэн ч хийгээг байгаа бол чи л хийнэ. Их гоё байгаа зү. Одоо чиний хувьд ч гэсэн яг нэг мөрөөдлийн нэг юм байгаа шүү дээ. Яг чиний хиймээр байгаа юм тэр бос түүний хийгээгүй юм байгаа бол чи л хийнэ гэсэн үг. Наад чи их учиртай яриа болж шүү. Одоо манай үзэж байгаа улсууд бол одоо зэрвээ та яг өөрөө би нэг ингэж хийвсэн гэж бодож байгаа яг өөрөө л хийнэ. Тийм чи л хийх ёстой. Чи тийм өөрхтэй даалгавартай ч гэдэг юм уу те. Одоо тэрийг хөөрхий хамаагүй хэлвэл нөгөө нэг лусан жамц гэдэг нэг залуу гişүүний тэрнээс нь олж их шоолоодсэн шүү дээ. Нөгөө борхны даалгавар гэж хэллээгээд. Яг хөө тэр чин зөвөр угаасаа шашинд байдаг шүү дээ. Ямар ч хүнийг хувь тавилантай төрдөг. Тэгээ нэг өөрөг байдаг. Тэрийг хэлсэн чинь л хөөрхий залууг баахан шоолоод би тэгээ за миний өөр хөвгч юм байна. Уулын зөвлөө ярьсан ба шүү дээ. Өмөрж ирсэн. Халах үгүй бол ойрд үгүй. Халах ойрд хоёр үгүй бол хамаг Монгол минь үгүй. Домогт Ану хатан дүүхэн армаа. Ану хатан одоо хэдэн онд тайзан дээр анх одоо тоглож илээ. Араманы 2010 онд нөгөө хэвлэлсэн. Тэгэл энэ Улаанбаатарын гол гудамжаар дүүрэн нөгөө номны хавц миний зураг гараад бас шууган болж илаа шүү. Шүүдрээд нэг хэсэг чи шуугуулсан шүү. Тий шуугуулж нахаа шуугуулж явлаа. Байхгүй шүү гэсэн нэ. Тэгээд дараа жил нөгөө үндэсний эрх чөлөөний явсгалын 100 жилийн энэ бол одоо монголчуудын үндэсний ухамсарт хамгийн чухал тийм баяр. Тэгээд 100 жил гэдэг чинь 200 жил дээр нь бид нар байхгүй шүү дээ. Тийм болохоор яг 100 жилийн бэлэг болж ин жүжиг драмын театрын тайзан дээр мэдлсэн. Тэгээд драмын театрын урын санд байдаг хатны тухай 2 дахь жүжиг одоо тоглоход бэлэн бас ганцхан л хатны тухай жүжиг. 50-ад онд нэг мандахаа цэцэнг тавьж исэн гэсэн. Тэгээд Орос найруулагч Орос хөгжмийн зохиолчтой байсан гэсэн. Тэгэл яг Монгол уран бүтээлч хамтын бүтээл болсон анхны тийм хатны тухай жүжиг байхгүй. Тэгээд тэр жүжиг тухайн үед 74 сая төгрөгөөр боссон. Тэгээд тэр чигт нь улсдаа бэлгэлсэн. Ер нь тэргээр бол би бас ганц л зохиолж байгаа.
улсад жүжиг бэлгэлсэн түүхэн жүжиг, ховц хоног бүх юм. жүжиг бэлгэлсэн. Тийм бүх юм байгаа. Одоо бол нэг 200 300 ч бараг багтахгүй байна. Одоо энэ жүжигийн төсвийг сонсоод би бүр ухаалтах гэдэг. Улсад дүр том бэлэг өгч явсан юм биш үү? Тийм тэгээд урлагийн гавьяа Цэцгэлтэн Баатар гэдээ бас номог болсон найруулагч. Тийм битэрийн хамтын бүтээл одоо хүртэл Баатар ахыг бодоод дурсаж явдсан шүү дээ. Тийм шүү дээ. Одоо энэ Ануатын ер нь ягаад дахиж театрт сэргийгдэв? Яг бүтэн бичлэг хийж авсан уу энэ? Бичлэг би одоо тиймэрхүү ухаан бас байгаагүй юм билээ. Одоо бол дахиж дөрийн нөгөө шалгаруулалт зарлаад дахиж нэг гоё шинжилж тавих хэрэгтэй мó гэж боддоо шүү дээ. Одоо энэ Наранбаатар дарахтай ярьж үзэл болох болоо залуу юм чинь бас дэмжих юм болоо мэдэхгүй байна. Ану. Миний аша. Алдагдсан алт эрдэнсийг хүн эргүүлж авч болно. Хард алдсан газар шороо эгнэгт хүнийх болдгийм шүү гэж охиндоо сургаж байсан юм билээ. Цэвэрэн аравдан гэж нэг зул бусаг өдрөөс өдөрт өсөн торинж байгаа гэдгийг та нар мартаагүй. Кино нь болохтой зэрэг Ануатын чинь кино нь болохоор 2013 онд. За бас нэлээд дуйлантай нэлээд олон шалгуураар явж маш олон жүжигчдийг пробонд орж одоо Ануатны одоо бүрэн хэмжээнд орон сайхны кино болж ингэж гарсан байдаг. За энэ дээр бол манай шүүдрий бол бас юмд л үтсэн байх та продюсер асиглээ. Тэр тухай бодохоор бүр одоо айд сүрээд. Тэр бодлосоо жоохон яри л та яах вэ? Тийм хэр зовж юу ядар. Угаасаа л хэцүүсэн. Тэгээд одоо бодоход зүгээр л тэнэг зориг л байсан бэлээ. Одоо бол би ямар ч тийм юмыг баг хоосноос хийгэж бодож чадхаа болсон. Ерөөсөө тэхээс ч айдаг болсон. Тэр бол бодолтой тэгэл Монгол улс чинь том түүхэн киног улсаараа л хийдэг шүү дээ. Зүгээр мандахыг улсаараа л хийсэн шүү дээ. Тэгэхэд чи ингээл нэг ганц эмэгтэй хүн тэгэл хажууд ханьмал байсан. Тэгээд ямар их зардалтай, ямар хэцүү байсан. Бүр бодохоор уйлмар. Тэгээд дараа нь хотолон гүнжиг хийсэн чинь яг корона болсон бас. Тэгсэн. Тэгэл дандаа нэг тийм амар одоо дахиж тийм том юм руу орох тухайн их бодхоо болсон. Ер нь хангалттай хэлэхэд тийм. За шүүдрийг одоо би ч одоо мэдээж одоо шүүдрийг бичсэн голон зохиолыг бол одоо Арман болон одоо бүгдийг л одоо хүмүүс уншсан баг. Энэ одоо номын дэлгүүрийн одоо би бол хатантан гэж ойлгодог шүү дээ. Одоо энэ аз хор байна. Одоо өөр чин интерном байна. Мир гэдэг юм. Одоо энэ номын дэлгүүрийг одоо энэ хамгийн одоо баг анхны нээсэн баг гэрвэл байх шүү. Энэ одоо хэдэн хонд энэ тухайн жоох ярихгүй шүү дээ. Одоо нэмэлт одоо бас одоо дэлгүүрүүд хаа. Үгүй тэр дэлгүүрүүд нээсэн биш ээ. Тэр дэлгүүрүүдэд нөгөө номоо нийлүүлсэн. Энэ ойлголтойгоор асуугаад. Анхны л зохиолчдын нэг болчиход тахгүй юу. Тэр одоо нөгөө хуучин Монголын социализмын үеийн нөгөө номын худалдааны номын худалдаа гэдэг байсан юм. Юу гэдэг байсан бэ? Монгол номын худалдаач үлээ. Тэр чинь ингээд өөрөө задраад унчиж байгаа байхгүй юу? Тэгээ зах зээлийн үед бүр талханд очирлоод бат мөнх дарга нөгөө очирт хүүхэд дарагдаж өгсөн гэж сонсчод зүрхэн өвдөжсэн үед юу ном бидтэй. Тэгээд тэр одоо социализмын үед ингээд Монголыг хэрцэн байсан номын худалдаач ингээд өөрөө дампуураад байхгүй болсон. Тэгээд хүмүүс номог хэвлүүлж чадахгүй зарах тийм нөгөө худалдааныхын тогтолцоо нь өөрөө сүрээд унтсан байсан. Байжгаад тэр нь ирээд омбохгүй. Тэгээд нэг гудамжинд гарцсан байсан шүү дээ. Тэгсэн гудамжинд ингээд сургуулийн ингээд тэргээр гудамжинд тэгээд шинэ номж байхгүй хуучин ном зардаг. Тэгж байгаа л нэг бүх юм чинь ингээд зах зээлч өөрөө сэрэгдэм байна л та. Тэгээд 2000-ад он одоо 97-8 оноос ингээд бага агаар сэргээд ийм ном хэвлэлийн үйлдвэрүүд чинь өөрөө дэлгүүртэй болсон юм байна. Тэгээд анхны дэлгүүрүүд нь тэр мир интерном аз хоргоор баггүй юу. Тэгээд 2000-ад оны ихэр ихтлгүүрийн 3 давхар ингээд зэрэгцэд лангуур түрээслэгч байсан тэр 3. Тэр үед би анх хулан тоожаа нийлүүлжсэн баггүй юу. Тэгэл бүр тэргээр нь устам асар хурдан зарагдал. Тэгэл одоо номын дэлгүүрүүдтэй одоо яг номоо нийлүүлсэн
зах зээлийн үед бол анхдагчдын л нэг болчихж байгаа. Тэдний анхны үйлчлүүлэгчдийн нэг байхгүй юу. Тэгээ миний номноос чи тэднэрт чинь зөндөө орлого нь үлдэн штэ. Тэгээд ингэж хөл дээрээ босохтон ч гэсэн миний хувь нэмэр зөндөө байгаа гэсэн үг байхгүй юу. Тэгэл дараа нь өөрөөсөө ингэж түрээслэгч биш дэлгүүр болоод тэд нар чинь хөл дээрээ босоход би тасралтгүй л номоо нийлүүлээ. Тийм тэгэл номын баяр гэж бас одоо ингэ болдог шүү дээ. Тэрний ч гэсэн одоо ингэ энэ жил 37 дахь нь болох байхгүй юу? Би 37 дахь оролцож байна. Бүр ингээд яг зохиолч хүн өөрөө ингээд тэр номын баярт одоо нэг асрат лангуй энтрэ мөнгөний төлөөд ордог хүн бас байдаггүйсэн байхгүй юу? Одоо ингээд баг бүгд очиж суудсан биз дээ. Тийм ээ. Анх тэгээд тэр чин бүр жижигхэн одоо энэ өргөө хоёр байгаа нэг жижигхэн байшин биш дээ. Тэрний нэг давхарт номын баяр болдог байсан гэхэр чин 10-д 20-д хүн оролцдог байсан байхгүй. Одоо Сүхбаатарын талбайд багтгаа байлаа 400 оролцогчтой шүү дээ. Тэгэхээр чин би тийм урт хугацаанд энэ ном хэвлэл уран зохиол ингэж амьдарч байгаа байхгүй. 2003 онд хулан гарсан гэхэр чин одоо 22 жил ном бичиж амьдарсан. Тэгээд би ингэж ажиллахад манай нийгэм чин их уйдам хаа тий. Тэгээд хүнээс ингэж орхны уйд чин ингээл нэг хүнийг бүр ингээл ороод ирээд залаад шүтчихсэн нэг мэдсэн чин гიშгэлээл тийм нийгэмд би одоо 20 гаруй жил ингээл тогтвортой энэ ном уран зохиол номын энэ салбарт оршин тогтнож чадаад тий тэгээд байгаа болохоор бас уншигчдаа ямар ч гэсэн өөрийн гэсэн уншигчтай хүн юм байна гэдгийг аюул сайн ойлгодог. Одоо бүгд уншдаг баха яг өөрийн гэсэн биш өөдрийн бичсэн зохиолыг л бүгд яг хөө гэхдээ ингээ сүүлд бас их олон зохиолч нар гараад ирсэн. Тэгээд ингээл хүмүүс ч ингээд ийм янз янзын нөгөө нэг нас мас сонирхлын бүлгэрээ хуваагдах явц бас сүүлийн үед Монголд их ажиглагдж байгаа. Би ер нь социолог их сонирхдаг байхгүй юу. Тэгээд урд нь тэгж хуваагдаж амжихгүй ингээд бүгдээ ингээд адилхан ухамсараар ингээд төлөвшүүлсэн байсан шүү дээ. Тэгээд зах зээлийн үед болохоор бүгд уучраа олохгүй үнэт зүйл байхгүй тий. Тэгсэн чинь одоо ингээд бүх юм ингээд байранд орж шít. Тэгэнгүүт одоо ингээд рок сонирхдаг хүн бол одоо бидний залуу үед ч юм уу ингээд рок pop mop гэсэн сүлд ярьдаг болсон тий. Тэр чинь зөвхөн залуу хүний ажил гэж боддог байсан бол одоо ингээд өвгөө рокерууд байна шүү дээ. Тэрэндээ адилхан ингээд эмээ хүн гэвэл ер нь бараг л 50 хүрээл бидний багад штэ дээл өмсөл хөшүүн болчтой байсан. Өнөөдөр үгүй штэ одоо 60 хүрсэн ч ингээд шорт морт өмсөл тэгэл ууланд аялдаг хүмүүс нь ууланд аялал тийм болоод ингээд тэгж байгаа нөхцөлд Монголын нийгэмд ингээд бүх массыг өөрсдөө татах бол бараг боломжгүй байхгүй юу. Тэгэхээр яг өөрийн гэсэн уншигчдын хүрээлэлтэй, үзэгчдийн хүрээлэлтэй л байх нь нэгдүгээр асуудал. Бүтнээр нь ингэж байлдан дагуулах бол маш хэцүү болсон. Facebook хүртэл би анх 2011 онд манай том охин надад нээж өгчсэн байхгүй юу. Тэгэл 0-оос ингээл миний пэйж ингээл одоо ингээл нэг 200 мянга болцсон явж байгаа. Тэр үед Астана нөгөө Ану хатан кино хэлэхээр бүх хүн сонирхдаг байсан. 2012-3 онд. Яг тэгвэл тэгж хуваагдаж амжаагүй. Тэгсэн чинь одоо яасан нөгөө Facebook-ийн группүүд ингээл 500 мянган хүнтэй групптэй ч хүн баг шиг. Тэг баг одоо сошиал дээр нэг тийм дошны ноёд тодорцсон. Тэгээд шашны колт гэдэг штеп. Тэрэн шиг ингээл нөгөө үнээл ингээл бараг баалаа гэхээр нь харж яадаг болсон. Тим нөхцөлд ингэж улсыг хамарсан маркетинг хийх бол маш хэцүү санагдаж байгаа штеп. Одоо тэр юу ярьсан байхгүй нэр үнэтэй тэр жоохон байхад 40 гарсан хүн ингээл харахад их настай харагдав. Шүү. Тэгэл бүгд костюм болгон захтай балтаатай 40 гарахтаа тэгж харагддаг байсан. Яг одоо өнөөдөр бид нар 60 хүрж байгаа. Хэдий ч өөрийгөө хөгшин гэж харахгүй шүү дээ. Бодохгүй тэгээд дуртал юм өмсөж байгаа гэдэг тэр хөгшин хүний хувцас өмсөхгүй. Өмсөж шүү дээ. Өмсөн шүү дээ. Ууланд явж шүү дээ. Тэгэхээр одоо сонин шүү. Эсвэл цагийн урсгалаар юм байна уу? Эсвэл одоо тухайн үед л одоо нийгэм чөлөөтэй амьдрал сайжрахаар ингээд хүмүүсийн сонирхлын бүлэг тэгэл хувцлах хэв маяг гэл асар их өөрчлөлт. Энийг бол нийгэм судлаач нар социологч судлах хэрэгтэй байхгүй. Тийм л. Одоо шүүдрээ бол маш олон жил одоо энэ зохиол одоо ингээд дууж армон гэдэг юм илгүүчлээ. Жинхэнэ гоё одоо монгол хэллэг. Одоо энэ их гоё сайхан монгол хэллэгтэй шүүдрийн зохиолуудад маш их бай. Өнөөдрийн зүгээр би ингээл анзаарч хаад би өөрөө бас уран бүтээлч анзаарч хаад залуучуудын хувьд энэ монгол хэллэг гэдэг өөр алга болчих. Юу нэг одоо нэг ерөөсөө нэг байхгүй болоод нэг гадна дотны одоо англи хэл ч юм уу гадны одоо хэл их сурах одоо ийм болчих одоо энэ тухай ер нь зохиолчны хувьд юу гэж бодож байгаа вэ? Яг хэлээ алдах юм бол Монгол үндэстэн хэдэн сая байсан ч
байхгүй болно гэсэн. Харин алдаад байна. Үндэстэн чинь яг хэл соёл дээр оршин тогтнодог. Тэгээд яг уул нэг 10 хэдэн жилийн өмнө Германы хэлний судлаач эрдэмтний хийсэн судалгаагаар монгол хэл бол ерөөсөө амьд хөгжиж яваа хэл гэж олон тогтоосон юм билээ. Тэгээд тэр үед нь би тэр эрдэмтний одоо нэр мэрийн одоо бичээд авахгүй ч яасан. Ямар ч байсан би тэр үед их урамтай байсан 2010 онд. Нөгөө амьд нийгмийн харилцаанд байгаа шүү дээ болно. Гэтэл чин түүнээс хойш дахиад хэдэн жил өнгөрсөн чинь нөгөө боловсролын бодлогоос болоод Монголд дэлхийн хэдэн том орны бүх сургууль байна. Австрали сургууль байна, Канада сургууль байна, Япон сургууль байна, Америк сургууль, Бритиш гэх тээ. Энэ бол нэг үнэтэй сургууль. Тий, үнэтэй. Бритиш ч одоо манайд амар үнэтэй шүү дээ. Хэн очиж сурах вэ гэмээр мөнгө төлөх очиж сурах. Яг нь сурах бах. Гэхдээ тэр чин үндэстэн болгоны нөгөө боловсролын тэр нэг философич өөр байхгүй юу? Тэгээ монголчин өөрөө бас үндэстэн бижиж өөр үндэстнүүдийн сургалтыг шууд оруулаад ирж гин гэдэг чинь нөгөө нэг хэл гайлын хяналтгүй жаатай адилхан оюун санааны хэл хязгаар нь хяналтгүй байна гэж би хараад байгаа байхгүй. Тэгээд Солонгост гэхэд хувийн сургууль хүртэл байх ёсгүй гэж сүүлийн үед одоо нөгөө улсын хувийнх гэд ялгаа гарна гэд. Гарна. Тэ тэгж яхад чинь Солонгост лав British school байдаг гэж би лав сонсоогүй юм байна. Тэгээд тэнд бол өөрийнхөө үндэсний хэл соёлыг нэгдүгээр тавьдаг. Одоо нөгөө үйлдвэрлэл одоо битэртэй холбоотой кинонд ч гэсэн тийм билээ. Жишээлбэл нөгөө манай хүүхдүүд жоохон бах үед би нэг Солонгос яваад бас 10 жилийн өмнө. Тэгээд нөгөө нэг бяцхан пони морхнууд гэдэг нэг хүүхэлтэй байдэн шүү дээ. Тэ тэрний нөгөө цүнх мөнх баахан юм захахаар нь авах гад хайсан нэг одоо би нөгөө солонгосуудтай харилцаж байхад солонгос найз маань нэг монгол орчуулагч бүсгүй авсан байсан. Тэгэд нөгөө хүүхдэд хэлээд пони морхонтой юм авмаар байна гэсэн чинь хүү их чи тэр чи энд зардгүй шүү дээ. Би тэгэхээр нь бүр гайхаад яагаад гэсэн чинь тэдний нэг одоо бол параараа гарцсан тэр үед параараа гараагүй нэг их чи өнгөрөөш шиг нэг царай муутай нэг юм хинж гэлээ тэгсэн чи тэр юм байгаад бах юм. Тэрийг манай хүүхдүүд үздэг ч юм мэддэг ч юм. Хүү ямар сони юм бэ? Яагаад юу пони байхгүй юм гэсэн. Эднийг чи үндэснийхээ анимашныг хөгжүүлээд тэрнийхээ зурагтай юмнуудаа л зардаг. Та Монголоос аваач. Манай их чи хүүхдүүд Америкээс авдаг шүү дээ. Тэгээ би Монголд ирчээд циркийн тэнд зөвхөн тэр пони морхонтой тэр брэндтэй юм зардаг хүнээс авч исэн. Тэгэхээр тэр одоо соёлын тэр одоо бодлого нь ямар нарийн баг нь харагдаж байгаа үстэй. Өөрөөсөө манайхаар бол одоо нөгөө амьд тамил юм байна л да. Одоо паророод бид нар автагдсан тэр чин солонгосыг үстэй. Одоо андуураг бол би чи жоохон хөвгтөх болохоор андуур шүү. Паророод Монгол мэдж байгаа шүү дээ. Өө тийм шүү дээ. Тэгээ паророо тэгсэн чин тэднийг чин хүний эмийг тэгж хөгжүүлдэг зааруулахгүй. Өөрөөсөө л өөр ингэсэн тэр паророо тэр нэг өнхрөө шиг юм маа хөгжүүлээ тэрийг зардаг. Манайх бас нэг тийм соёлын бодлого яваандаа хэрэгтэй л байгаа юм да. Тэгээд мөнгө төгрөг хайж тэр анимашн тэр хөгжүүлж. Би одоо гадаадд байдаг хамаатны хүүхдүүд энтертэй Монгол хүүхдийн ном авах гээд цөхрөнгөө барж байгаа шүү дээ. Ингээд хүүхдийн номны тасаг бол дөөр ном. Очоод үзэхээр гадаад номыг орчуулсан. Нөгөө морхон чинь Монгол болгоод орчуулсан. Тэр гадаадд байгаа хүүхдүүд ч бол Монгол ном гэдэг ээж аав нь захиад байгаа шүү дээ. Монгол хэлээр ч гэсэн тэд нар ч англиараа тэр пони морхны үзчихнэ. Тэгэл иймэрхүү юм дээр би эмзэгэлдэг. Тэгээд бас хүүхдийг монгол хэлээр хэлд орох хэрэгтэй. Одоо энэ зайсан хавар ерөөсөө монголоор огт ярьдгүй бүхэл бүтэн үе. Цэвэр монгол эцэг ихтэй. Энэ бол цус хамаагүй шүү дээ. Тий. Цус биш соёл тэ сэтгэл зүрхчин үндэстэн авч явдаг. Тэгээд цэвэр монгол эцэг ихээс монголынхоо хөрсөн дээр мэнтэлчээд монгол хэлгүй байх. Энд бол би үнэхээр эмзэгэлдэг, эмгэндэг. За одоо гадаад төсөж байгаа нь эцэг хний эмзэглээд идэм билээ нөгөө үзэж байгаа бүх контент, бүх орчин англи гадаад болохоор болохгүй байна гэд. Тэгтэл зүтгэх хэрэгтэй тэр одоо ингээл би чинь Малайзд том охиноо сурахт ингээд дагаж явж исэн байхгүй юу. Тэгсэн чинь би ингээ хүүхдэд дагаад явчихж байгаа 2 бага аваад явцсан юм чинь гэд хэлний бэлтгэл тасуусан байхгүй юу. Нэг тэгсэн чинь тэр үед чинь нэрээ уучрал сайд тэдний одоо уучралын гэргийн сэлэнгээ хоёр чинь бас бид нар чинь нэг сургууль байсан. Оюутны найзууд гэхгүй юу. Уучралыг бас хэл сурж исэн баха. Тэгээд тэр үед манай нөгөө хэлний ангид Малайзын иргэн хятадууд аягүй Малайз чинь 3 үндэсний орн шүү дээ. Тэг бүр ямар англиар аач байхгүй. Тэг бүр гайхаад жоохон танилцаа чи яагаад англи хэлгүй байгаа юм? Малайз чинь нөгөө төрийн хэл нь 2 хэлний нэг нь англи байхгүй юу? Тэгсэн чинь хятадынхаа хороолт өсч хүмүүжээд хятадынхаа хороолт хятад сургуультай сурсан. 23 таа. Тэг хятадуудын үндэсний дархлаа тийм хүчтэй байгаа байхгүй юу? Тийм шүү дээ.
Бүр хүний нутагт малайд чинь тийм эдтэй тэр чинь энтхэг хятад малай 3 үндэснээс бүрэлддэг. Малай англи гэсэн хоёр л хэлтэй бол хятад хэлтэй орн биш байхгүй. Тэгээд манай аав ээж хятад хэлээ сур гэсэн. Тэгээд одоо л би сурах гэж байна гэд Монголоос очсон надтай хамт ингээд англи хэлний анхан шатанд суучдаг. Тэгж л үндэснийхээ одоо соёлын дархлааг хятадууд авч явж байна тий. Амар авч явж байгаа шүү дээ. Тийм монголчууд яг ийм нэг соёлын дархлаагаа авч явахгүй бол өөр монгол хүн Монголд ирээд гоё байна л гэдэг тий. Юу нь гоё байд юм болоо гэмээр штэ тэнд чинь ингээ хот ч метротой олцсон үлгэрийн юм шиг л байгаа штэ. Юу нь гоё байдаг гэж хэлдэг гэж. Юу? Иргэн тойрон бүх хүн монголоор ярьж ийн гэж л баярлдаг. Тэгсэн чинь одоо ингээд тэр жижиг хүүхдүүд англиар ярьж байгаа нь юу нь гоё юм бэ? Тэр одоо тэр Лос Анжелесийн гудамжинд, Нью-Йоркийн гудамжинд homeless гэд орон гэр гуйлагчин Америк хүн сууж байгаа англиар ярьж л байгаа ш. Тэгээд Америк гуйлагчингийн төрөлх хэлээр монгол хүн өөрийнхөө хэлийг мэдхгүйгээр ярих юу нь бахархал байна. Шүүдрийн маань одоо чиний тэр нэг тийм нэг амтнд их хайртай манай шүүдэр. За маш их амтнд хайртай. Би нэг саяхан нэг харж ирсэн нэг муурч эмнэлэг төвчсөн юм шиг байна. Тэг эмнэлэг төвтөд би энэ гайгүй сайжраад та хоёрын тэр хоорондоо нялорч уу гэж ихтэй хий. Одоо хин гэлээ нэр нь хин гэлээ. Барс гэж хэлсэн. Нэг юм ирэм. Ер нь амтыг хайрладаг юм те. Одоо гэртээ одоо муурнаас өөр ямар амт байд? 3 мууртай байхгүй. Бүрөө. Тий, өөр үлдэртэй. Нөгөө street mix гэдэг нөгөө монголоор бол зүгээр ийм энгийн муур. За. Тийм нэг муур байгаа, тэр нь охин муур байгаа юм. Тэгээ би чи нөгөө муурнуудаа ингээд хөөртөд хэрэгэм зэрэг өгдөг байхгүй юу? Тэгээд нөгөө охин муур маань зэрэг бүргэд баатар гэдэг. Одоо нөгөө бүр нөгөө жинхэнэ хэрэг мөгнө. Миний тэр охин муур чи Мерсик Клементийн нөгөө манай охин тийм гадаад нэр өгцөө. Мерсик Клементийн гүн ахаатан байхгүй юу? Тэгээд тэр барс ч болохоор уул нь өмнө нь бас тийм энгийн барс батар гэдэг мууртай байсан. Тэгээд тэрийг мэрэгэн гүн гэдэг гэсэн хамгийн ухаантай муур маань. Тэгээд тэрийг бас өвчнөр алдангууд надаа нөгөө муурны групп байсан мөнх эрдэнэ гэдэг тэр бенгал үржүүлдэг тийм залуу. Барсын чинь дорсгалт танд би бенгалийн золзог, эрд золзог барс нэр өгөөд өгчэйгээл бичээдсэн. Тэгээд би чинь муураа алдчихвал үнэхээр хэцүү байсан. Тэгсэн чинь яг манай гэрт хүргэл дээр тийм. Тэр чинь их үнэтэй муур гэсэн 4-5 сая. Тэгээ бэлгэнд ирсэн байхгүй тэр ирэн чинь. Одоо тэр ирэн муур. Тийм. Тэгээд нөгөө яг тэр өнгөрсөн муурны маань нэрийг өгсөн байсан болохоор би Жонон гүн гэдэг цал хайрлсан. Тэр чинь Жонон гүн байхгүй юу? Бүр. Тэгээд миний хань нэг ангуур цав цагаан ангууртай ир бас. Тэгээд өөрөө нөгөө тэрэндээ жижиг жигж цэрэн гэж нэр өгсөн. Тэгээд нөгөө жижиг бол би бодож байгаад нилээн нөгөө нэг юм нэг хөвгчлөлтэй гар болохоор хурц бэс гэдэг цал өгсөн. Тэгээ одоо хурц бэс жижиг тэгээд одоо Жонон гүн барс тэгээд гүн ахаатан Мерси Клементина. Нийлээ том нөхдөө дээдсүүд байгаа. Тэгээд гэхдээ би өөрөө анханасаа тийм амьтанд хайртай байгаагүй. Ер нь одоо эргүүлээд бодохоор социализмын үед тэр амьтан хайрлах мэддэггүйсэн байл шүү дээ. Ганц нэг нохоотой айл санаж гинөө тэр нохооны хашаантай л байна шүү дээ. Тий. Яг нь байранд нэг ганц нэг юм жоохон чинэлэг айлууд нэг ганц хав өсөл авч байгаа. Гэтэ тэднэр зориулсан дэлгүүр байгаагүй. Байгаагүй. Тэг хоолол өгдөг гэсэн баг тий. Тэгээд хэрэглэл нь ерөөсөй байхгүй. Одоо яддаг тийм хорголжин хоолнууд тэр мөрөн байхгүй, эмнэлэг нь байхгүй. Тэгэл чаавас ихэнхдээ гудамжинд ингээл миний үеийн
хөвгөдж ер нь жоохон нохоо мохоо тамлал ер нь тийм байсан шүү дээ. Нэг золбин нохоо подволд ээжэдэг. Золбин гэж нэрлэдэг. Одоо бол би энэ үгийг хэрэглэдэггүй. Тийм л байсан. Тэгээд хүн ч гэсэн хүнийг ч гэсэн одоо нийгмийн нэг хайрлтгүй ингээл үхтэл нь ажиллаулаад төрөө 45 жоо нэг ажилд нь оруулаад юу амьтаа хайрлах хүн ч ингээд өөрийгөө хүнлэг тийм нэг тийм бие биендээ ч гэсэн нэг хатуу байдаг байсан юм байна гэж би одоо ингээ эргүүлээд боддог аахгүй юу. Одоо хүний сэтгэл зүйн зовлон хямрал төрсний дараах хямрал бид нар мэдэхгүй те. Гэтэл хүн чинь хямардаг л байсан ба. Хятад улсын номер 1 жуус Puko. Гацгүй, байгалийн шимсээрээ сахар багтай, хугацаа уртас өгчгүй, нэмэлт хүнсний будаггүй Puko. Бүх сүлжээ дэлгүүрүүдээр худалдаалагдаж эхэллээ. Жинхэнэ жимсний ам Puko. За ингээд одоо нэвтрүүлэг үргэлжилж байна. За ямар ч хэлсэн би шүүдрээ манай одоо миний өмнө тавьсан Puko гэж би гадаад гоё ярина. Puko энэ одоо ундаа байна одоо бас манай нэвтрүүлгийн одоо манай хамталтантай бас хамтарч ажилладаг ийм сайхан одоо уудаг жимс юм да. Дотор жимс нь ингээ байж. Газ мазгуугаа юм. Газгүй ингээ уудаг жимс гээд бүх төрлийн жимсээр ингээ байж идэг. За би тэрийг яг энэ сайхан ярилцлага хийгээд нэвтрүүлгээгээ сууж байгаа. Энэ сайхан одоо байгууламж маань бол одоо ингээд бас хүмүүс заагаад энэ бол их гоё караоке. Тэгээд бид энэ караокег бас үзэгчдэндээ бас хэлээд өгчий гэж бодож байна. Энэ бол одоо ингээ хоошоо харахад одоо энэ төргөн тусламжийн одоо 0.3 билүү тий. 0.3 яг ингээ харагдаж байгаа одоо тэрний яг чанх хурдтал нэг өндөр хар байш ингээ 3 давхар юу шүү. Песта гэдэг буруу сонсчиход байгаа бол Феста шүү. Феста гэдэг юм сайн. Итали нэр юм шиг л шүү дээ. Итали нэр гэсэн шүү. Би дөрөв юу нэ? Гэт буруу сонс. Чи нам юу гэдэг вэ? Гэмээр сонссон байхгүй. Энэ Феста юм байна лээ шүү. Тэгээд Феста гэдэг сайхан ТV караокед одоо бас эрд сайхан гэр бүлээрээ дуулах, найз нөхдөөрөө дуулах нэгэн сайхан өдрийг өнгөрүүлмөр хүсвэл нэг сайхан караокед ирж болох юм байна. За ингээд та бүхэндээ баярлалаа. За тэгэхээр одоо яриагаа үргэлжлүүлнэ. Шүүдрийг ихээр бас нэг шинэхэн гарсан одоо Ану хатны постэр бол одоо биш Хотолцоогийн гүнжийн одоо постэр их гоё болжээ. За энийг хаана хийлгүү? Хотолцоогийн гүнжмөр одоо дэлхийд гарч байна уу? Ямар учиртай байна? Энэ нөгөө манай канонууд ингээд олон улсын зах зээлд гаргал нөгөө 2 дахь зах зээл гэдэг штеп бид нар Монголдо ч мэднэ нөгөө IPTV тэгээд олон улсын нислэг гэл тийм шугамар нэлээд сайн зарагдсан. Энэ бол Японд зарсны дараа Японы энэ постэр нь Японы нэг студид хийсэн байлээ. Тэгээд артлын хүртэл юм гоё. Тэгээд Японд ч одоо DVD Монголд хэрэглэхээр болсон би гайхадсан чинь Японд ч нөгөө анх тэр DVD тоглуулагч тэрийг анх худалдаанд гаргасан орн болохоор киноны ийм DVD-ний прокатны соёл нь хэвээр байгаа юм билий. Бүгд тэрийг ашигладаг. Тэгээд Японд DVD болж гараад энэ тэнд байдаг уншигч маань авч над руу явуулж ирсэн. Тэгээд хамгийн анх нөгөө Берлиналын 2022 оны нөгөө нэг кино маркет гэдэг киноны зах дээр гараад тэгэл Латин Америк, Тайван, Япон, Солонгос, Өмнөд Америк ч тэгээд гарч байгаа. Тэгээд Хойд Америк. Яг сая Франц хэлтний нөгөө бүсгээд байгаа регион тэнд бас эрхийг авахар болсон гэсэн. Тэгэл нэг дэнжингийн мөнгө төлөөл авдаг байхгүй юу? Энэ авчирсан ном бол ямар энэ би одоо нөгөө би чинь 3 юм хатан гүнжийн тухай ном бичсэн бэлээ. Тэгээд юм нэг хатантай дэвтэр айгуу гоё гэд манай уншигч нар тийм хавцтай хийгэж гэд уншигчдаас гоё санаа авдیں۔ Тэгээд ийм дэвтэр би одоо бэлгэлэх гээд айдсан. Тэгээд энэ хоёр чинь NFT болсон хоёр зураг нь баггүй юу? Хоёулаа нөгөө нэг single edition гэд нэг ганцхан хоёр NFT болоод би ч нэрэ NFT зах зээлд дроп болгох гэдэг NFT-гээ гаргасан анхны зохиолч штеп. Ганцхан зохиолч хэвээрээ байгаа. Тэгэд энэ Ану хатан NFT маань 5 саяар зарагдсан. Эмэгтэй хүн эзэм штеп. Тэр зураг нь. Гой зураг. Энэ ихтаг нь 3 сая болсон. Тэгээд бас нэг NFT цуглуулагч залуу 3 саяар эзэмшдэг. За энэ ч яг зүгээр номныхаа хавцыг. Гэхдээ бас л NFT хотлуулуунтай гарсан юм. Тэгээд одоогоор тэр нэг дижитал юм
юу штэ зурган тийм хөдөлтөө штэ NFT чинь. Тэгж NFT гаргаж ирсэн ийм 3 хос дэвтэр одоо дүрийнхаа тэмдэглэлийг хийгээрээ одоо нөгөө хүннүүгийн хаан болох юм билгүй дээ. Манай алтан уугийнхан чи ирээл шууд дэвтэр нэчтэй штэ. Би ч одоо 10 даахтай ажиллаж байсан. Мегмар нараахтай ажиллаж байсан. Нөгөө ардын жүжигчин сараагч бүгдээр дүр аваад дэвтэр нээдэг. За ястай бид нар ч юу дандаа бичдэг шүү дээ. Тустай байх хэрэгтэй. Би бол ном болгоныхоо судалгааг тусдан дэвтэр дээр хийдэг байхгүй. Тэрэн шиг дүрийн чин дэвтэр бас тустай байгаас одоо яг хэмжээний чугыг харч. Тийм нөгөө өөртлөө кармалаад карманы халаасны дэвтэр байхгүй. Халаасны дэвтэр юм. За тэгээд одоо гой дүр тоглоорой. Цаашаа бас ерөөл байвал учир байвал бас хоёлаа хамтрах байлгүй. За тех байлгүй дээ одоо тэгээд зөө ястай их баярлалаа. За тэр ерөөл бат сайхан уршиг шүүдрийг ихэ бас одоо бас энэ шинэхэн бас нэг жижиг бас яригдж байгаа. За энэ бол их гоё болох юм шиг байгаа. За нэрийн ойлоо хэлээд яах вэ гэсэн тийм ээ. Тийм тэр Орфе театр дандаа одоо дэлхийн сонгогдгуудыг тавьсаар ирсэн. Одоо гэхэд 1984 гэдэг нөгөө Жорж Орвелийн нөгөө улс төрийн нөгөө нэг ирээдүг зөвөмжчдэг зохиолчтой тий коммунизм гэсэн. Тэрийг давтан тавьж байгаа. Өнгөрсөн жил нөгөө хятадын алдар зохиолч Үе ухаагийн амьдрах уг тавиад бас шуугуулаадсэн. Тэгэл Достоевскийн гэм зэмгэл. Тэгсэн чинь нөгөө Монгол жижиг одоо тавих цаг болжээ гэд Батуулт найруулагч маань тэгээд миний нэг армаа нэг жижиг болохоор ер нь биелээ хэдэн 26 онд уу 25 онд 25 онд юу удахгүй л зарлана гэсэн тэд нар завгүй бас ингээд юм чинь нэг яг ийм нэг цагийг олж зарлахгүй зүгээр л нэг чихний хажуугаар өнгөрчүүл сонин буурч тийм ээ. Одоо тэр залуучуудын маркетинг би ч одоо Арфэг үнэхээр жинхэнэ театрын хөгжлийн төлөө байдаг. Хоёрдугаарт их маркетинг нь үнэхээр чадвартай ингэж боддог байхгүй юу. Тэгээд одоо нөгөө хамтрагчтайгаа ярьж байгаа нэг гой зарлах юм шиг үлээ. Тэр нь одоо болоогүй. Тэд нар ч одоо хуучин жүжигүүдэд 5 жилийн аяг л тавил. Тэгээд тэр Мегмар Нарангийн Батуулт гэдэг залуутай чинь би бас их учиртай. Яагаад тэгэхээр Мега ах маань миний нөгөө Ану хатан жүжигийн очирцсан жүжигэндээ тоглоо дараа нь кинонд тоглоо. Тэгээд өөрөө баг галдан судлаач болсон. Ингээд ярилцлага өхөр нь харахаар бүр ямар одоо гайхалтай судалт юм бэ. Ярихтаа ингээд очирцсан ам бол ингэсэн тэгээ галтантайгаа ингэж байлцсан. Ану хатан бол охин жиж болно, ач охин жиж болно гэж бүр тийм төвшин дүрээ судалдаг хүн. Тэгээд нөгөө кинонд тоглоод явж байхдаа шүдрээ ингээд ах нь хүүхдүүдэд урдлагаас хол байлгах гэсэн чинь хүү маань эмч мэрэгчлээ хаяад найруулагч болно гэж дээлддэггүй. Тэгээд Ельцний тэтгэлэг аваад явах гэж байна гэж хэлжсэн. Тэр хүүхэд нь тэр дээлдэхгүйсэн хүүхэд нь Батуулт байхгүй. Тэгээд аавтаа тэгж яриад машин дотор би ч очирцсан ардын жүжигч нь өөрийнхөө машинд суулгаад явна штэ. 13 дугаар зуун бааз дээр. Тэгээ нөгөө галдан ингээд бүсийн нүгдэг хэсгийг авах гэж байгаа байхгүй. Тэгэл нөгөө ардын жүжигч чинь нэг илүү эрх ямтай шүү дээ. Тэгээ нөгөө хүмүүс чинь прогон цог өнгөснөр бас байна. Тийм нөгөө мега ахыгаа очирцсан нэг ингээд өөрийнхөө машинд ингээд суугаад залаад явна шүү дээ. Тэгэд надад ингээд зовлонгоо ярьж байгаа юм шиг ярьжсэн чинь тэрэн жаргал байсан бэлээ. Одоо ингээд өөрийнхөө хүүгийн жүжигэн тоглодог тийм болцсон. Тэгээд уран бүтээлээр холбогдоод их сайхан холбоотой олж үлдсэн хідэн ах эгч нарын нэг багхгүй юу? Одоо Монгол сонгодгийн хамгийн анхны жижиг чиний жижиг болох гэж байдаг. Тэгсэн чинь одоо тэгээд тэр аав нь ингээд өглөөд явжсэн. Театр урлагийн сургалт тэнцсэн гэнэ хэрэн би за тэгээд Оросд тэнцсэн бол Суйст байснаас хамаагүй өөр Оросын академик театрын хөгжил бол их сайн штэ. Тийм ч одоо том найруулагч ирэх баха та одоо бити санаа зав гэсэн чинь үнэхээр театрын хөгжил бүр эргэлт авчирсан юм. Тэгсэн чинь нөгөө хүүхдтэй ингээд би хамтрахаар болж байгаа надад бас их учир ерөөлтэй. Учир байна. Тий учиртай орлого гэдэг шиг л. Учир сумд гिचэр гэдэг шиг. Их сонин сайхан юм байна шүү. Гоё юм байна шүү. За ингээд баярлалаа үзэгчтэй. Өнөөдрийн одоо бид бүхний нэвтрүүлэг маань бас инхүү өндөрлөж байна. Цаг нь ч одоо бас ингээд өглөө энэ тэндээс над руу манай найруулагч бэлгээ дутуу өгч. Энэ нэг хагцашгүй гээд 37 оны үеийн хилмигдүүллийн тухай. За ингэж бичүүлж явнаа. За өөрсөн өнөөдөр их гоё би чинь бэлэг авдаг өдөр байна шүү дээ. Маш их бэлэг авдаг юм сайхан өдөр байна. Шүүтрээс олон сайхан бэлэг авлаа. За би ч гэсэн бас нэвтрүүлгийн зүгээс бас энэ Пукково гэдэг одоо энэ сайхан
уудаг жимсийг бас яриад байгаа. Энэ сайхан жимсийг бас шүүдрийг бас октоодтай авчиж өгөөсэй гэдэг ингээд сайхан бэлгийг гардуулнаа. За ингээд октоодтай авчиад энэ сайхан бэлгийг бас өгчөөрэй. За баярлалаа. Гоё бэлэг. Бас бэлэгтэй нэвтрүүлэг бас. Ямар ч юм бас бэлэг өгж яана гэдэг шиг. Фуко гэсэн тий. Фуко гэдэг. Нөгөө нэг Вьетнамын Фукок арлууддаг даа. Фукок гэдэг шиг л. Би тэгээд ийм гадны хэл яриахтай их муу Фуко гэдэг ийм уудаг жимс. Би бол монголоор нь уудаг жимс шүү л гэж хэлмээр байгаа. Уудаг жимс гэвэл хүмүүс бараг мэдэх байх гэж бодож байна. За ингээд нэвтрүүлэг маань одоо цаг нь болж өндөрлөж байна. Өнөөдрийн бас энэ сайхан өчигдөр урлагийн нэвтрүүлгийн урилгыг хүлээж авах цаг заваан гаргаж ингэж хөрөлцөн ирсэн шүүдрүүдээ баярлалаа. Тэр нэгэн жилээр хоёулаа бүтээлгээ танилцж байсан болгоо сэнтэн таахаа сайн шүүдрээлгээл явж байгаа. Ингэж удаа ярьж сонсонгүй шүү. Тийм байлаа. Нэг минь мэдээл өнгөрч. Минь мэдээл өнгөрдөг гэсэн. Ер нь ингээл ярих юм бол одоо бэвнээсээ ярих учир зүйг л маш их юм байдгийн байна. Тэгээ ямар ч байсан цагандаа баригдлаа. Тэгээд өнөөдөр нэвтрүүлгийг ингэж жаргаж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл эрхэм үндстэй түр баяртай.